Hey, Мига бизнестээ хямдрал болон купон үүсгэх зэрэгээр идэвхжүүлэх хэрэгцээнүүд гарч байгаа үстэй. Тэгвэл үүнийг хялбаршуулах үйлчилгээ бэлд нэмэгдсэн байгааг танилцуулъя. За, манай API-г ашиглаад checkout үүсгэхдээ allow promotion code true гэдэг ийм утгатайгаар үүсгэж байна. Тэгээд checkout хуудас руугаа орох юм бол хөнгөлөлтийн код оруулах гэдэг энэ талбар нэмэгдээд харагдана. Би урьдчилаад 20% хямдруулах demo 20 off гэдэг кодыг үүсгэсэн байгаа. Үүнийг хэрэглэх дарах юм бол үнийн дүн хямдраад хямдарсан үнийн дүнтэйгээр үүссэн. Ингээд харилцагчдын хямдарсан үнийн дүнтэйгээр төлбөрөө төлнө гэсэн үг. За, манай админ панел дээр хөнгөлөлт гэдэг цэс нэмэгдсэн байгаа. Энэ цэсэн дээр та бүхэн хүссэн одоо төрөл болон үнийн дүн болон утгатай захиалгын дүн болон эсвэл сонгосон бүтээгдэхүүнийг хямдруулах кодуудыг тухайн хязгаарлалтуудтайгаар үүсгэх боломжтой гэсэн үг. За, илүү дэлгэрэнгүй манай гарын авлагаас үзээрэй. Төлбөрөө шийдээд бизнесээ өргөжүүлцгээе.